Монгол өдрөө ерөнхийдөө оюун ирдэн Австрал, Бүгд Найрамдах Казахстан, Бүгд Найрамдах Франц зэрэг улсаас Монгол улс руу элчин сайдныг хүлээвч уулзлаа. Элчин сайд нар Монгол улс сар тахлын эсрэг сайн ажиллаж байгааг тэмдэглээд цаашид хамтын ажиллагаагаа өргөжүүлэх чиглэлд санал солилцсон байна. Ерөнхий сайд оюун эрдэнэ Австрали улсын элчин сайд Дэвид Мэтью Уосент оролцох үеэрээ найрамдалт сайхан харилцаатай хоёр тал ойрын хугацаанд дээд өндөр түвшинд харилцаа айлчилж өргөдөгсөн түншлэлийн харилцаагаа цаасан дээр буулган тунхаглах нь зүйтэй гэж үзэдгээ илэрхийлжээ. Мөн хөдөө аж ахуй, уул уурхай, хөрөнгө оруулалт, боловсрол, захим засаглал, авилгын индексийг бууруулах зэргээр хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлэх боломжийн талаар ярилцсан байна. Бүгд Найрамдах Казахстан улсаас Монгол улсад суугаа элчин сайд Жалгас Адилбаев COVID-19 сар тахлын эсрэг Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа ажлыг өндрөр үнэлтгээ илэрхийлжээ. Хоёр орны засгийн газар харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлнэ гэдэгт итгэлтэй байгаагаа тэмдэглэсэн байна. Талууд 19 сая гаруй Америк доллар байгаа худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх төмөр болон автозам, хөдөө аж ахуй, боловсрол, соёл, аялал жуулчлал, бусад салбарын хамтын ажиллагааны талаар ярилцжээ. Ерөнхий сайд оюун эрдэнэ Бүгд Найрамдах Франц улсаас Монгол улсад суугаа элчин сайд Филипп Мерлинтэй уулзахдаа нэг хаалга, нэг шинжилгээ, дархлаажуулалтын талаар товч танилцуулж, тус улсын засгийн газар эрүүл мэндийн шаардлагатай тусламж дэмжлэг үзүүлсэнд талархал илэрхийлжээ. Захим засаглалыг хөгжүүлэх болон алсын хараа 2050 хөгжлийн бодлогод тусгасан сэргээгдэх эрчим хүч, барилга, хот байгуулалт, уул уурхай, төмөр зам, байгаль орчны салбарт хамтран ажиллах өргөн боломж байгааг элчин сайд Филипп Мерлин тэмдэглэжээ. Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ мөн Бүгд Найрамдах Белорусс улсын элчин сайд Чипур Ноёг хүлээн авч уулзсан. Уламжлалт, найрсаг харилцаатай хоёр улсын харилцаа, хамтын ажиллагаа эрчимтэй хөгжиж байгаад баяртайгаа ерөнхий сайд илэрхийлсэн байна. Ялангуяа 2020 онд Минск хотно Монгол улсын элчин сайдын яам нээгдсэн нь түүхэн тэмдэглэгдэн үлдэх үйл явдал гэдгийг онцолсон байна. Цар тахлын голомтын хумих тархалтыг зогсоох чиглэлээр Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бусад улсад жишиг болох ус гэдгийг элчин сайд Чипур Ноёг тэмдэглэжээ. Уулзалтын үеэр гал унтраах, зам засварын болон цэвэрлэгээний автомашин, трактор, тоног дөхөөрөмж, Улаанбаатар хотын орон сууцны цахилгаан шатыг шинчлэх, сүв боловсруулах үйлдвэр, ферм байгуулалттай холбоотой экспортын зээлийн ерөнхий хэлэлцээрийн талаар ярилцсан байна. Харилцаа хамтын ажиллагааг зөвхөн дээр хэлэлцээрийн хүрээгээр хязгаарлалгүй бусад салбарт ч өргөжүүлэн хөгжүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Мөн ерөнхий сайд Бүгд Найрамдах Итали улсаас Монгол улсад суугаа элчин сайд Лаура Ботаг хүлээн авч уулзах үеэрээ сүүлийн жилүүдэд идэвхтэй хөгжиж байгаа Монгол Италийн харилцаа хамтын ажиллагааг харилцан сонирхсон бүхий л салбарт хөгжүүлэх, тэр дундаа хөдөө аж ахуй, боловсруулах үйлдвэрийн чиглэлд төлхөө анхаарах сонирхолтой гэдгийг талууд илэрхийлсэн юм. Засгийн газар хоорондын холимог комиссийн 3-р хуралдааныг энэ онд багтаан хийж худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг урагшлуулах талаар үр дүнтэй яриа хэлэлцээрт хүрнэ гэдэгт итгэж байгаагаа илэрхийллээ. Сар тахлын халдвар Бүгд Найрамдах Чех улсад ихээхэн хүндрэл учруулж 1 сая гаруй иргэн өвчлөсөн учраас онц байдал зарласныг элчин сайд дуулгасан. Мөн COVAX хөтөлбөрийн хүрээнд эрүүл мэндийн салбарт эмнэлгийн тоног төхөөрөмж хандивлахаар бэлтгэжээ. Талууд технотөгшүүлэх төслийг үргэлжлүүлж Улаанбаатар Праг, Улаанбаатар чиглэлд олон улсын нислэлгийн шугам нээх, эрчим хүчний салбарт хөрөнгө оруулахад цаашаад идэвхтэй хамтран ажиллахаар ярилцжээ. Элчин сайд нар ерөнхий сайд оюун эрдэнэд гүйцэтгэх засаглалын тэргүүнээр томилогдсонд баяр хүргэж амжилт хүссэн байна.